Манай улсын дэлхийд гаргадаг өв соёл, ёс уламжлал байгалийн үзэсгэлэнт газрууд гадны жүжигчний харааг болоож сэтгэлийг ихэд татдаг. Энэ чуднаас жил ирэх бүр Монгол улсыг зоригч жүжигчдийн тоо нэмэгдэж байгаа. За ялангуяа үндэсний баяр наадмын үзэс сонирхолтой хүсэлтэд жуулчд их байдаг өгөөд за энэ жил алс холоос зориг юусэн жуулчд их байлаа. За бид хүүдлээ бодогт наадаж байгаа жуулчдын баярын сэтгэлийг сонслоо. I'm in Mongolia. Монгол улсад би анх удаагаа ирж байна. Миний сэтгэлийг татсан олон сайхан зүйл байна. Онцолж хэлбэл наадмын нээлт сонирхолтой сайхан байлаа. Мөн бид хурдан морины уралдааныг үзэх сонирхол их байсан. За дэрэгдээс нь үүдч байгаа та туйлын баяртай байна. Монголын үндэсгэлэнт байгалийн талаар олон удаа сонсож зургийг нь харж байсан. Өөрөө ирээдүйн үдээр үзэхэд байгаль цагуур үнэхээр их таалагдлаа. Жуулчдын хувьд наадмын нээлт үзэх сонирхол их байдагч суудлын тооноос хамаарат цөөхөн жуулчд төв зингэлэх рүү ордог. Иймд нээлт үзэх чадаагүй жуулчдад зориулан наадмын аяар арга хэмжээ зохион байгуулж дахин хүргэсэн. За энэ мэтчлэн жуулчдад зориулсан арга хэмжээг сүүлийн жилүүдэд их зохион байгуулсан юм аа.